Улаан сумын 1-р багийн төв доторх 2.8 км авто замыг улсын төсвийн 2 тэрбум төгрөгөөр мааз хамлан хийж гүйцэтгэж байна. Уг замыг дагаад унадаг дугуй, явган хүний зам, дэрэлт бүлэг, ногоон байгууламжийн ажил давхар хийгдэнэ. Ингэснээр шороо тоосонцор бүргэхгүй ард иргэд маань аяг тухтай таатай орчинд амьдрах боломж үлдлээ.